бид Бурханы ачийг хариулъя л бол өрөөс бусад хин бэ бусдыг хүндэлж тэр хүмүүсийг инэрсэн сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй шүү гэж ингэж ялцсан байна. Бурхан багш маань олон төрөл намтар цайдыг зохиол үзүүлснээс зарим нь энд альтж байна л ба. Амтны тусын тулд Бурхан багш өрийн бие өгөх үедээ өгдөг тамийн зовлон амсах хэрэгтэй бол тамийн зовлон амсах энэ бүгдийн төлөө ингэж одоо бэрхшээлийг тоолж байсан. Энэ нь амьтны туслахын төлөө ингэж хамаг өрийн одоо өөрт байгаа сайн сайхан гэсэн тэр бүгдийг зориулж байсан. Тэгвэл энэ бүгдийг бид одоо Бурхан багш ийм ачаа хавийг үзүүлэн төс гээр л Бурханы хотыг олж бидэнд айц жанлуу ач тусаа хүртэж байхад тэрийг хүртэн хүртэн Бурханы хамгийн дээдлж инхрилж байдаг. Энэ одоо амьтан бүгдийг 6 зүйлийн амьтан бүгдийг бид аль нэгэнд нь хин нэгэнд нь хорлыг хүргэн эсвэл хин нэгэн бидэнд одоо өөрийн муу сэтгэлийн ирэхээр бидний сэтгэлд нийцээгүй ийм үйлдэлийн ашиг үзүүлээ гэхэд би цаашаа уурлна гэвэл юу бурхны ачийг харуулах биш, харин бурхны тал баясхааргүй ийм л одоо үйлдэл болохоор байна. Ийм учраас нэг хүн надад муугаар хандлаа гэхэд цаашаа би уурлах биш, харин аль боломжоор хамгийн түрүүнд бидний чадхаар сэтгэлдээ энэ хүн муу сэтгэлийн ирэхээр л ингэж байна. Энэ сэтгэлээс хагацчаасаа энэ хүн яг энэ мөчөд сэтгэлэн тавгүй шаналж байгаа. Энэ одоо шанал зовлонгоос ангижч намглан гэдлээсээ гэж ямар л боломж өрийн нөхцөл боломж бай тэр бүгдээрээ тэр хүн тус болох амглантай байгаасаа гэсэн энэ тал руу би өөрийгөө чиглүүлж ингэж чадах юм бол төрөөчэй яснаар Бурхад таалан байснаа гэж ингэж ялцсан байна. Эний өмнөх тайлбартаа би бас таахынтэй санал бодлоо хуулцж байсан. Сэтгэл бол хүн бусдын төлөө бас сайн сайхан байгаасаа гэд бодоход таны биес хүч гарахгүй. Гитвчнээс тэр мөнгө хорохдохгүй. Таны одоо өөр юу бай нэр алдар доош орохгүй. Энэ ямар ч гарц байхгүй. Харин танаа хач тустай. Үгэн дээрээ үйлдэл дээр үнийг илэрхийлээ. Тэр нь хэр хэмжээнээс хэтрээд ихсвэл магадгүй та тодорхой эрсдэл бэрхшээл тань тоологч болох юм. Тэргээл та тааруулах хэрэгтэй болохоос биш. Сэтгэлдээ ингэж бодж үйж л хүн амар амгалан ирэн шүү. Ингэж үйж л хүн их зөрөгтэй болно. Ингэж үйж хүн алсыг харч чадна. Ингэж үйж хүн уужин болно гэж альцсан байдаг. Эний та бүхэн бас дахин санаасаа гэдэг үгнээс энийг хэлхийг хүслээ. За бид бурхныг орон шүтэн болгож ингэж одоо дээдлж байдаг. Тэгвэл бидний одоо орон гэж шүтэн болсон бурхан маань ямар цохолыг үүсүүлж байна гэхлээр өөрийн лагшин ядрах зүдрэх гэх юм уу тэрийг үл хайхран амьтны тусыг л одоо цохоож амьтны тусыг хийнэ гэж ингэж одоо бүхэл цохолыг үүсүүлж байсан. Тэгвэл энэ бүгдийг бид ойлгохгүй харин улам муухраад бусдад омгорхох, бусдыг дээрлэх ийм сэтгэлт би өөр сэтгэлээр өөрийгөө эзэмдүүлж ивэл энэ ямар одоо ичгүүртэй ямар одоо муу үйлдэл болох вэ гэж ингэж өөрийгөө нэг талаас нь шүүмжилж өөрийгөө эргэн харах хэрэгтэй шүү. Ягаад хэрвээ би оройн дээр шүтэн болсон бурхан ямар цохол үзүүлж тэр дагууны үзүүлэхэд өнөөдөр нөхцөл боломжийг бүрдэхгүй байлаа гэхэд ядан сэтгэлдээ ёроол тавьж би нэрээ инхимсан амтэн бүгд амар амгалантай байгаасэ гэж үг төдийч гэсэн ихэндээ бид бодож явах хэрэгтэй байтал тэрний эсрэгээр энэ намайг ингэж явах таяад ер нь ингэнэ гэж ууралж омгорхож ингэж одоо омгийн сэтгэл давтчихвэл бид ирээдүйд өөрт ирж болох байсан сайн сайхан зүйлээ бид алдчихваа. Өнгөрсөн алдаа буруу бод муу үл хураацсан байгаа дараа зовлон боловсрч амжиагүй байсан тэр муу үйлүүд төгслийн бүрдүүлээ тэр боловсрч мэдэх ийм одоо хор уршигтэй ингэж бодвол та омгорох бусдыг дээрлэх энэ сэтгэлээс тухайн үед ерөн цаашлууд бүр ангижирч чадна. Ягаад би бусдыг дээрлэхэж болохгүй? Ягаад миний одоо гол шүтэн бурхан маань миний одоо дээрлэх гээд байгаа энэ одоо хүн амьтан мал юу вэ?
энэ бүгдийг маш хүндэтгэж байгаа шүү дээ гэж ингэж бодох юм бол тэр таны өмгөрөх сэтгэлийн ерөндөд тус явж чадна. Амьдрал дээр ийм жишээ байдаг шүү дээ. Олон хүүхэдтэй нэг ээж байлаа гэж бодоход тэр хүүхдүүд дундаас өөрийнх нь хамгийн санаанд зовдөг нэг хүүхэд нь байх гэж бодъё. Тэгээд тэр хүүхэдт нь хүн сайн хандвал ээж аяндаа баярлж үдэ. Тэр хүүхэдт нь хүн тэр тусмаа бусад ахトゥу нар өөрийнх нь хүүхдүүд тэр өөрийнх нь одоо энэ л ингэчгүй гэж хүүхдэд нь ч муугаар хандхлаар төвчж чадахгүй шаналх, гомдох ийм болоод байдаг. Тэгвэл зарим хүмүүс хэлдэг. Ээжээ баярлуулъя гэвэл тэр охиныг нь л баярлуулчих. Тэгэл ээж баярлна гэж ярьж байна да. Одоо бурхан бол надад одоо муугаар хандаад байгаа хин бэ тэнд би сайнаар хандахад таалан байсч байд. Муугаар хандлаа гэхэд саний ээжээс ялгаатай. Гомдохгүй л дээ. Гэхдээ баясахгүй. Баясахгүй. Бурхан гомдох сэтгэлээр унах гэдэг энэ бүгдээ сайн гэж хэлсэн учраас гомдохгүй. Харин баясдгүй юм байна. Эний шинди төвөг юм ээ. Бид нэг хүнд ч ихсэн энэ хүн амгалантай байгаасай гэж сэтгэлдээ бодоод үг үйлдэл дээр тэр хүн амар амгалантай байх боломжийг өөрийн нөхцөл байдлаа хэтрүүлэхгүй ингэж одоо үйлдэлээ ч ихсэн ийм үйлдэлийг би болгож чадвал бурхад таалан байсч үт юм шүү. Хин нэгэнд хорлолж, хин нэгнийг дээрлэхэж, хин нэгэнд буруу бодол төрүүлж ивэл бурхад таалан байсдгүй. Ийм учраас бид бурхан тахил өргөе. Бурхан тахил тахилда дээдийн тахил өргөе гэвэл бурхтын таалыг баясхыг гэвэл өөрөөс босоод амтэн бүгдэд асарх энэрхүү сэтгэлийг төрүүлж тэр хүмүүст хорлох сэтгэлээ л болохоор би төвчих хэрэгтэй. Ингэх нь бол дээдийн тахил болно шүү гэж ингэж одоо альцсан байна шинэ төгөөг юм. За цааш нь үргэлжлүүлээд ийм учраас би өнгөрсөн яг одоо энэ мөчид өөрөөс босоод хэн нэгэн хорлолтой ийм үйлдэлийг хийсэн байгаа бол үнийг бурхад тэдгэр бүгдийн өмнө чин сэтгэлээсээ намжлая. Би бурхтын тал баясхааргүй ийм одоо үйлдэл хийсэн, ийм бодлыг өөртөө төрүүлж тэрийг болохгүй шүү гэж өөрийн одоо сэтгэлээсээ гаргаж хаяхгүй тэрэнд өөрийгөө эзэмдүүлээд явсан юу гэ тэр бүгдтэй бурхад та бүгдээс хуйчлал хүсэж байна гэж ингэж одоо хүртэл альцсан байна. Ингээ бодхолэр ярэ бид бурхтыг баярлуулъя. Таалын баясгыг бүр ингээнээр өөр тачтай аав ээж эсвэл одоо өөр тачтай ахトゥ юм өгөх юм бэ. Тэр хүмүүсээ баярлуулъя гэвэл хүнийг баярлуулахд аргыг олохгүй баярлуулъя гэдэг чиний мөнгө зараад хүч гаргаад тэр яг баярлж чаддгүй гэдэг чтэй тийм ээ. Тэгвэл шинийг өвөөгөө баярлуулахд өө юун дуртай байна. Тэр дуртай юм ин авч гэж баярлуулъя гэдэг яг түн шиг бурхтыг баярлуулахгүй бид бурхтыг баярлуулад яах юм бэ гэж зарим хүн бодож болох юм. Бурхтыг би баярлуулж таалын баясгах юм бол би өөрөө асар их буян хураад юм байна. Тэр хураасан буйныг дорж надаас булаачихгүй. Цэцгээ сувдаа надаас тэрийг булаачихгүй. Би л өөрөө тэрийг авч ив чадвал түүнийхээ үр дүн үзэж чадвал би өөрөө тэрийг эдлэх юм байна. Энэ нь эцэстээ бурхтыг баярлуулъя гэдэг. Тэгэхгүй бол бурхан уйдэд байгаа ч тийм үү. Эсвэл одоо их баяр хөөр дутагдаад байгаа гэдэг юу гэсэн ойлголт бишээ. Ингэснээр хүүхэн өөрөө л их анс жаргалтай явах, өөрт сайн сайхан зүйл бий болох ийм нөхцөл бүрт юм байна. Ингэж бурхтыг баярлуулъя гэвэл өвөө дуртай юм нүгж баярлуулна гэдэг шиг бурхан таалын бясгаж өөрөө буян хураах, ингэснээр өөрөө гэгэрэл рүү амар амгалан улам шачтаар ахиулна гэхэд бурхад юун баясдгүү. Бурхад би ч хүртэл тэрэнд нь орж байгаа. 6 зүйлийн хүн тэнгэр хадгуус тэр бүтэ амтэн бүгдийг энерж тэр бүгд л амар амгалантай байвал бурхад таалан байсах. Тэр бүгдийн төлөө гэсэн сэтгэлийг төрүүлвэл таалан байсдаг юм. Хэрвээ эсэргээрэ хорлох, үзээ ядах ийм сэтгэлд автаа тэрийг улам өөшүүлэл байвал бурхад таалан байсахгүй. Байт юм шүү гэж ялцсан байна. Зарим хүмүүс
энийг бас ойлгож байгаа. Цасал бүрэм хэлгээл байдаг. Гэсэн ер нь бурхандаа нэг сүжиггүй. Эсвэл одоо үл тоосон байдлаар. Эсвэл цасал одоо буруу үг яриад тэрнээс болоод асуудалд ороод засал хийлгээд гайгүй болтол гараал ахаа буруугаа яриад ивэл ахаар нөгөө нэг асуудал бий болох юм аа. Өөрөө бий болгоод байгаа. Тэгэхээр яг түн шиг бид байж болохгүй юм байна. Ягаад бид өөрөө өөртөө аз жаргалтай байхыг хүсэж байгаа. Гэр бүлтэй сайхан амар амгалантай ийм сайхан уур амьсгалтай байхыг хүсэж байгаа учраас энэ дээр бид анхаарахгүй байх аргагүй. Тэгэхээр энэ хүртэл яриагаа товчхон болгоод эргээд нэг тав хүн бодоод үзтээ. Бид урлахгүй байх. Урлахгүй байх гэдэг чинь ганц ингэж цугаад чадахгүй. Нэг өдөр л тесрээд байна. Урлахгүй байхад ямар нөхцөл дуурлах гэдэг вэ? Тэр нөхцлүүдийг тодорхой болгож ийм үед ямар гарц, ямар бодлоор аль талаас нь хандах хэрэгтэй тэдгэрийг өмнө одоо шандит төгөөгөө айлдсан байгаа бид ярилцсан. Тэрийг хэрхэн нэг санаад. Ерөөсөө ийм үед ингэж болохгүй юм байна. Тэгэл дайсны дайралд ирэхэд тэрийг зогсоох болтох гэд ганц зөвхөн тийм байдлаар хандаад байх бишээ. Одоо сөрөг давталгаа гэдэг шиг одоо өөрийн зүгээс тэр бүгдийг хүлээгээд ингэхээр нэг юм шиг гэх биш. Харин сөрөөд өөртөө улам эерэг буюу хэрэгтэй тэр бодлыг хүчтэй болгож авах хэрэгтэй. Энэ дээр бол та өөрөөс босоод хинч бэ? Битгий үзэн ядаарэ. Битгий уурлаарэ. Аль болохоор тэр хүн эерэг ийм сэтгэл төрүүлээрэ. Энэ төдийг бол танд гарч юуч байхгүй шүү. Зарим үед хүн ширүү үг хэлэх, зарим үед хүнд уурлсан, дургуулсан байдлыг үзүүлэх хэрэг гарч болно. Тэр сэтгэлдээ л битгий үзэн ядаа. Сэтгэлдээ л битгий уурлаа. Сэтгэлдээ уурлахгүй, өрөвцөн инэрсэн сэтгэлийг төрүүлээд тухайн яг хэлж явах үед жоохон уурлсан юм шиг тийм сэтгэл төрж болно. Гэхдээ тэр эхлэл нь тийм инэрхүү сэтгэлээр эхэлсэн учраас тэр одоо бүр муу юм руугаа явдггүй гэж ингэж хүмүүс дээр айлцсан байдгийг шүү. Ингээ та бүхэн бидний ярьж байгаа энэ бүгдээс нэг үгийгч бай өөртөө тусалж авах нь хэч хөл шүү гэж бас дахин хүсэх байна. Чатар ийм асуулт ирсэн байна. Сайн байна уу? Хүн зовлонгоос яаж амжирах вэ дүү минь? Надад зовлонгоос үржүүл алга байна гэж. Зовлонгоос яаж амжирах вэ гэдэг ихний асуулт. Зовлонгоос яаж амжирах вэ гэхлээр зовлон бий болгодог муу сэтгэл. Муу сэтгэлийн ирэхээр хураагаад байгаа зовлон бий болгодог үйлүүд энэ хоёрыг л та зогсоох хэрэгтэй. Гэхдээ би яаж зогсоох вэ гэвэл энэ хоёрыг зогсооход үүлийн эхэлж барагдуулаад дараа нь муу сэтгэл нисүүнээс муу сэтгэлээ барагдуулах гэдгүй. Эхлээ та нисүүнээс муу сэтгэлийг барагдуулахын тулд хичээх хэрэгтэй. Энийг яаж барагдуулах вэ гэхээр та энийг яаж барагдуулдгүй энэ номыг сонсох хэрэгтэй. Энэ ном юун дээр гардаг вэ гэхээр бодмөрийн зэрэгт гардаг. Бүр цаашаа л ашруулах юм бол төв үзэл парамида гэж барчингийн номууд тус гардаг. Ийм учраас та зовлонгоос яаж ангижрах вэ? Зовлонгоос бүрэн ангижрэх тул зовлон бий болгоод үүтэй нисүүнээс муу сэтгэлээс ангижрах хэрэгтэй. Яаж муу сэтгэлийг эхлээ таних хэрэгтэй. Танад юу бодоод байгаа гэдгийг тодорхой болох хэрэгтэй. Ийм бодоод байгаа гэдгийг тодорхой болгосон дараа энийг ямар бодлоор дардаг вэ? Зөв бодлыг нь тодорхой болгоод тэр зөв бодлыг өөрөө татуулж эргэл зүгөө болгон бясалгаж ингэж одоо зовлонгоос бүрэн ангижирдаг зовлонгоос за тийм одоо хүнд одоо бүр уг суураар нь одоо зовлонг одоо арилгах арай би боломжгүй байна. Надад хөнгөн одоо өнөөдөр хүүхд түгэнд орохгүй ч юм уу те. Эсвэл одоо өөрийг харч чадах хэвээр харч чадахгүй ч юм уу. Ийм байдлаар зовлон болоо. Эсвэл би өвдөд ч юм уу. Энийс хэрхэн ангижрах вэ гэдэгтэр усыг асгачхад одоо хаана асгарын тэр газар нь норгон штэ. Юмийг норгодог гэдэг бол уснаас салахгүй нэг юм чанар. Тэгвэл яг түүнтэй адил зарим зовлон яг өнөөдөр даривда тулгарчад байгаа зовлонгийн зарим нь хүн шууд одоо тэрнээс сална гэх биш. Тодорхой хугацаа цаг хугацаа өнгөрөхөд тэрнээс ангижрах бас байдаг. Асгачлаа. Ус тэр хэсгийг норголоо. Тодорхой хугацааны дараа ус нь хатаад хатчихжээ шүү дээ. Одоо түн шиг тодорхой хугацаа өнгөрөхөд зарим зовлон
тэсэж өнгөрөх зовлон байж болно шүү. Тийм үед та бас тэсэх хэрэгтэй үед нь тэсэрэй гэж хэлмээр байна. Би тэсэхгүй нэ гэж зарим хүн боддог. Гүй шүү. Тэр ерөөсөггүй шүү. Ягаад гэхээр хүн ямар ч зовлон тэсч чаддаг. Уг нь бол гэхдээ зарим хүн сэтгэлээрээ тэрийг тэсч чадхааргүй бодлоор бодож байгаа. Би зовлон тэсэхгүй байна. Гэхмэд ян зүрийн буруу үйлдэлүүд хийдэг. Тэгэхээр хүн өөрөө одоо мөн чанар нь гэдэг талаас нь тэр ямар зовлон тэсч чадхаар шүү гэж хэлээ. За хоёр дахь нь надад зовлонгоос өөр зүйл алуу байна гэсэн байна. Үгүй ээ, тань зовлонгоос өөр зүйл зөндөө байгаа. Яг одоо зовлон танд их хүчтэй мэдрэгдэд байна. Тэгвэл та биеийн зовлон сэтгэлийн хас жаргал дарж чаддгийм шүү гэдэг та бас эргээд бодоорой. Өмнө нь сонсч байсан бол сонсч байгаагүй бол би өвдөд юм уу хичнээн одоо сэтгэл би зовлонтой байгаад сэтгэлдээ та тэр зовлон биш эерэг юм юу бодож сэтгэлээ болон хүчтэй байлгаж чадвал тэрийг мэдрэхгүй тавар зовлонтой биш харин эерэг бодлоор өөрийгөө эзэмдүүлж чадвал амар амгалантай хүн болж чадна шүү. Ягаад хүний дотоо сэтгэлийн хас жаргал 5 мэтрэхгүй биеийн зовлон бас хамаагүй зовлон жаргалаас илүү байдаг гэж номонд альцсан байдаг шинжлэх ухааны зүйн нотолсон шүү дээ тийм ээ. За өөр нэг зүйл нь та зовлонгоос өөр юм байна гэдэг заавал бодоо. Хамгийн наадаж зовлонгоос өөр танд юу вэ? Эргээ бодоход бурхан шүтэн залсан байдаг бол танд бурхан байна. За та гар ирэх эргүүлж болж ивэл ирэх байна. Ирэхээ бэрэд эргүүлээд үз. Түнэс хадна өөрийн одоо ахトゥ ойрддгийн хүмүүс байдаг бол зөндөө хүмүүс байна. Та өөрт байгаа давуу тал энэ бүгдийг нэг бодоод өрөх ш олон давтамжтай бодоод ивэл та энэ байдлаас баг багарч гисэн амжирна гэж би бодож байна. Ингээд танд ирүүлэх энэ зовлонгоо сурдаа амжираасаа гэж бас хүсэе. За ном сонсон хамт байсан та бүхэндээ номыг сонсоод өнгөрч болохгүй. Эргэж зүүлэн бодоод эргэлзээг арилгаад улам мөрт дадуулах хэрэгтэй шүү гэдэг дахин хүсээд буйнаа зориулах зориулгаа уншия. Жамбол бавэ чэ дара чэм ба дон гүндо самбо тэян тэвшэн дэ ба гүнжэ чэ сон тайлуч гэ ва дэ та тэмжэ равдон Тэсам шэвэ жава танжэч, ова ганла чудо ауат, ташан гэвэ цава дэгонч, самбо чэча равто оборэче, таге чэнэ савэ кэват, тандан дова кунла кэмпэн, чавара чэвцон лосан давай, тэмбэ нэмбо рэндо салчэ шо, Тасо намже чөтан тумбеч, Чедаран самбай ничан чубат, Надон гесо барто чөбес, Невара шевара чинжет лавдесо. За та бүхэн сайхан амраарай баяртай.